За сайн байцгаана Төвшөөгийн подкаст эхэлж байна. Төвшөөгийн подкаст энэ удаа Австралиас амьдрын суугаа. За миний амьдаа Төвшин Баяр маань оролцоход бэлэн болоод байна. За Төвшин Баяртайгаа яг энэ цаг мөчид холбогдоод байна. За өглөөний минь төргий. За өглөөний минь төргий. Төвшөөгийн подкастыг сонсож байгаа хүмүүст энэ өдрийн минь төргий. За. За манай Төвшөө маань нэг өөрийгөө нэг сайхан товчгоон танилцуулчихгүй юу те? Өмнө нь бол хосын жороор нэг ханьтайгаа орсон. Хосын жороор орсон ярилцлага бол одоо арай өөр сэдвэр бидний ярилцсан шүү дээ. Төвшөөгийн подкаст бол илүү одоо Төвшөөг бол нээж өгөх. За тэр дундаа бол Төвшөөгийн подкаст маань бол ирчүүдэд зориулсан гэдгээрээ их онцлогтой байдаг байгаа. Тэгэхээр хоёулаа эхлээд нэг манай подкастыг сонсдог үзэгчдэд нэг өөрийгөө товчхон танилцуулж. За би Хүрлбаатарын Төвшин Баяр. Айл ууган хүүхэд. За тэгээд одоо Австралиасд ихнэр хүүхдүүдийн хамт сурж ажиллаж амьдарч байна да. Хэдэн жил болчихвоо? Одоо 8 жил гарсан болчихлоо. За ер нь тэгээд хүний нутагт ингээ гэр бүлээрээ амьдрах, халуун ам бүлээрээ амьдрах хоёр ер нь эх орондоо амьдрах хоёрын ер нь ялгаатай тал нь юу байна вэ? Тэнийг ажилласан өөрийнхөө бодлыг хэлээч. За одоо тэгээд гэр бүлээрээ гэхээр яг нэг бодлын бас би одоо өөрөө амьдрал зохиогоод ихнэр хүүхдүүдтэйгаа байгаа болохоор арай жоохон үйгэл байх шиг байна. Ганц би хүмүүсийн хувьд бол гэр бүлээ бас санах байх л да, ээж аавгаа ч гэдэг юм уу. Одоо би бол өдөр тутамдаа бас тэгж чадахгүй байна л да. Ягаад гэвэл миний өмнө нөгөө амьдрал байгаа, үр хүүхдүүд байгаа учраас өдөр тутмынхаа амьдрал би бол тэгж боддгийн энэ хүний нутагт гэдэгтэй юм биш. Байрал нь л өөр болохоос ш бид нар бас л яг адилхан Монголд байгаа хүмүүст адилхан л амьдраад байна л да. Байрал нь өөр байна, амьдарч байгаа газрынхан соёл ёс заншил жоохон өөр те. Одоо наа зах нь мөнгөн дэвсгэрт нь өөр ч гэдэг юм уу. Тийм л болохоос ш Монголд байгаа залуучуудтай яг л адилхан амьдрал өрнөд юм л да. Залуучууд одоо үр хүүхэд гаргаад яаж өсөвдгүү, ямар асуудлууд байдгүү бүгд л адилхан л байгаад байна бид нар. Би бол тэгжэл боддог. Яг л адилхан өглөө ажилдаа гараад оройн тарж ирээд. Тийм, яг л адилхан хэмнэлтэд тийм. Хичээл номондоо явна, хажуугаар нь ажилдаа явна, хүүхдүүдээ харна, чөлөө цагаа өнгөрүүлцгээн. Адилхан хэмнэлтэд л байгаад энэ яг байгаа газар орон байршлаараа байгаа газрынхан соёл тийм. Тэрнээс бас тэр байдлаар арай жоохон одоо чинь чөлөө цагаа өнгөрүүлж байгаа байдал нь ч гэдэг юм уу жоохон өөр болохоос биш. Бид нар яг л адилхан хэмнэлтэд л амьдрал өрнөд юм л та энд. За таны том чи одоо хэд дэв лээ? Манай том одоо 12 настай. Сая 11 сард 12 нас хүрсэн. Хүү тий. Хүү тий. За тэгэхээр бас өнөөдөр нөгөө төвшөөгийн подкаст чинь нөгөө ирчүүдэд зориулсан подкаст болохоор энэ тал руугаа бас нэг жоохон төвшөөтэйгээ ярих гэж бодоод байна л та. Тэгэхээр анх төвшөө ап болчоод хүү төрчөө тий. За тэгэл одоо ап болчлоо гэсэн тэр мэдрэмжийг нь хуваалцаач. Тэр амар гоё мэдрэмж би ерөөсөө тэрийг мартахгүй байхаа. Миний үчи 11 сард төрсөн 4 цаг 20 минутанд төрсөн. За. Тэрний урд оройн нь их нартайгаа хоёлаа хүзүр тоглож сууж байгаа шүн нь өвдөөд. За. Би одоо яг тэр ингээ бодохоор надад бүх үйл явдал ингэж детальчилж харагддаг штеп. Тэгээд имлэг дуудаа би ч юу нээр сандруу юм бэлээ. Би тэр үедээ мдээгүй. Яг цагаан хараа. Тийм би өөрөө тэгж их сандардаг гэж мдээгүй байхгүй юу. Би бас тайван ингээд ойлгох зүйлэн. Манай ээж аав нар ч сэлэнгэд байдаг. Яг ирчээ тэр өөрөө бүгд буцсан байхгүй юу. Би та нар байж ядах та нэг нь үлдээ. Энэ үн чи ингээд ийм том гидтэй болцсон гэд. Тэгсэн нөгөө чи би энийгээ хараад өргөөд гөөж бүр тийм байхгүй очоод бид нар нэг ко хоёр хоо очоод үрээд ирэгээд. Яг гарч яваа шүүн өвдөөд имлэг дуудаад би ч нөгөө нэг имлэг дуудчаад амар сандраад имлэг ирэх хооронд нөгөө ихэндээ хайж гарч гүгэд гэрээсээ нэг полисны гадаа гараад нэг гэртөө орж ирэл нэг гадаа нөгөө чи яолоо тийм төвтөд байгаа шүү. Би тэрийг сүүлд нь л өөрөө бодож байгаа. Тэгээд би нөгөө хажууд нь байж маяг биш нөгөө имлэгийн машиныг хурдыг ирүүлэх гэж би одоо тэр гэр орц хоёрын хооронд яваад байгаа юм уу? Хайж гарсан юм бөө мэдв. Байхгүй. Тэгээд имлэг орж ирээд за энэ үн чин төрлөө одоо савныхын намсрын нэгтсэн байна хувц унраа бэлтгээд ихтэн би чи өөрийнхөө овцыг өмсөд тахгүй гэж байна нөгөө ихнэрээ бэлтгэхгүй ааха тэгээ би нэг юм их сайн санаж ин яг үүдэнд миний гутал байсан би гутлаа өмсгөөд гутруу хөлөө хийж чадахгүй байсан ерөөсөө айгүй сайн санагдیں۔ ааха нөгөө сандраад нөгөөдөө чийгээд идэх чинь
нүхийг нь ол гутлынх нь нүхийг нь олохгүй тэгээд эмчтэй загнуулаад эхнэрийн хувцлахгүй өөрөө хувцлаад хайчих гээд байгаа юм гээд намайг. За. Тэгээд гинт санаад эхнэрээ гаягаад би тэндээс тэ эхнэлхэс дээр төв байсан авч очиод нөгөө эхнэлхсаар чи баахан нөгөө нэг өөрөө жоохон чанга дуутаа хэлэхгүй орил чарлаад нөгөө эмч мэмч хааж гүгээд үйлчлэгт оруулж агаад нөгөө үйлчлэгийнх нь өрөөнд дотор орж яаж нээж ийн гэдэг нөгөө хүмүүс ажлыг нийлгэхгүй тэг ганцхан бич биш байх л та ер нь хүн сандруул бүхэл үнд гэдэг баг. Тэгээд сүулт нь бодоход бас одоо ямар дэлхий дээр ганцхан миний эхнэр төрж байгаа штер чи хүн болгон л тийм та байж байгаа тий. Тэг би тэнд эмчд их төвөг болоо. Сүулт нөгөө эхнэлхсэн нөгөө эмнэлэг рүү орчдөг штэ цаашаага. Тэг нэг юм жижигхэн нэг юм нүхтэй хаалган дээр зогсоол нөгөө хүмүүс асуудгүй юу одоо манай тэр яаж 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 ийн гэд тэн дээр чи 10 гаруй хүн байсан би эхлээл гайгүй шатан дээр суучаад уцаар асуугаад байсан. Сүүл рүүгээ манай онч нөгөө ярьж чадхаа болоод өвдөд нөгөө өвдөлт нь ортоод тэгээ нэг залгсан чинь намайг жагнасан баггүй чи одоо яасан ядаргаатай байн байн залгаад ёо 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 гэж уцаа тасалчихгүй юу. За тэгээ би чинь буцаа шокнт аваад буцаад нөгөө нэг балаа нь хөдлөөд нөгөө нэг сандардаг нь хөдлөөд тэгээ би тэр нэг дөрвөлжин сонгон дээр ганцаараа очиж зогсчихсан ингээд тэгж ингэж хийцэн тэр чинь хүн багтдаггүй юм байл шүү дээ зөвхөн тэгээ нөө арт хүмүүс бас тий арт хүмүүс чинь нөгөө бас хүнээ асуух гэдэг шүү дээ ааха хэнийг ч харуулахгүй би ингэ тэгж өрөө тэвхтгцэн нөгөө нэг хөндлөнгөөр нь тэгээд нөгөө явсан чи ирэмсэн хүн болгоноос асуугаад манай их нар яаж энэ учирлыг очоод асуугаад үг тэдгээр плат ярих гэсэн чинь болохгүй байна гэдэг ард байгаа хүмүүс уурлаа. Тэгээ би тэр үед уурлж байгаагш тоохгүй. Сүүл рүүгээ ард байгаа хүмүүс чи алуу хинээ чи нэг тэрийг асуугаад өгөөч гэдэг нөгөө эвлэрч байгаа юм шиг юм болох юм байна гэдэг. Чамаар дамжуулаа түр. Тэ. Би ч нөгөө цонх тагил зогсчоод хүн болгоныг асуугаад. Тэгээ эхнэрээ төрсний дараа орсон баггүй юу? За. Тэгээд орсон чи нөгөө нэг эмчлэр намайг тэрж байгаа бүгдээрээ таньдаг болсон. Тэргүүч өвчнөө цаг тэнд орилчж байгаа юм чи танилгүй байх гэдэг хүн болгоно нөгөө эмчнэр гэр загнаал намайг чи одоо галзуу солиотой юм шиг гудамжинд байгаа юм шиг ганцаараа одоо яасан хаашаа одоо юу гэсэн мэдэхгүй юм даа одоо тэгээд төрдгөө хүн төрж байгаа юм тэрэл гэж загнаа гэж бодвол тэгсэн чи нэг асрагч намайг гэсэн бохгүй сувлэгч ч юм уу чи дэр цонхоор ороод ирэхгүй яасан ингэдэг тэгээд би тэрүүх үедээ тэр мэрийг шууд хүлээж аваад та нар тэр том цонхоо томхын ихэд яах гэдэг юм бол би ороод ирэх байсан ингэдэг Тэгээд нөгөө эмч намайг шоолоод энэ яасан бол аль руу орж ирээд энэ эмнэлэг тараацсан байгаа гэд. Тэ нэг тим юм болж ийсэн. Тэгэл ихнэр дээр ороод нөгөө нэг хүүхэд төрцнийг сав саарал тэгэл хүүхдээ аав гээд гсэн чинь хүүхдээ авч чадахгүй би нэг амар өөлж үлээ. Ааха. Би юу нэг өөлд юм бэлээ. Би гурван хүүхдээ төрөхт нь гурван дээр нь амар өөлсөн шүү дээ. Би ч бас зүгээр хүн шиг ингэж өөлөхгүй бас аюултай өөлж байгаа шүү дээ. Ааха. Тэгээд амар уулаад манаа хүн санаа зовсон байхад энэ чинь олон хүн төрөхгүй нэг өрөөнд хоёр хүн ч байлгүй. Тэгээ нөө ихнэрийн хараал хүүхдээ харсан чинь л цаанаас уулаад идэх юм л. Эмхтэн ч нь айгүй хүүч гаргаад ингээд ядарсан. Ингээд царайн сааралтаар бүр ингээд сонирн болсон байт юм л шүү дээ. Тэгин тэгин. Солилдсон ч юм уу те. Аа. Тэгээд би тэрийг хацчихгүй. Тийм тэгэл ингээд дотроос нэг юм ягаал нөгөөх нь ингээд нүд рүү ороод нулимс болоод гарцсан баг. Амар хуйлаад манай хүн миний гарнаас ингээ атгцсан хөшөө чи одоо болооч гэд нэг мэдсэн. Тэгэл крингууд нь би яг зөвхөн орж байгаа чи нэрээ бас ингээ харсан чи тэнд чи хоёр ч хүн хэвчээ лөө. Тэгэл тэнгууд нь бас нөгөө нэг хэвч байгаа хүмүүс хэцүү шттэ тий нэг хүн орж ирчээд нөгөө өвдөж байгаа хүмүүсийн хажууд нэг хүн орж ирч юм хуйлаад байв л мухаа. Тэгэж одоо л тэгэл амар хурд ингээл чи юм уу болол хоёр дахь хүүхэд дээр миний ойлгохоос арай дуу намсаад энэ төрсэн юм чи. Аа за бас. Тэгээ 3 дахь дээр би яг охиноо төрөхт нь байсан. Яг хажууд нь гарын натгаал байна гэж бодож исэн чи атгах чадаагүй их нэртэ атгуулж төрүүлсэн. Тийм үү. Тэгээ манай их нар нөгөө нэг амар өвдөхтэй ингээд би яхад өөрөө дий гэсэн чи би тийм хараагүй. Би бол одоо бас тэгж хэлмээр байна л да энэ ирчүүд маань гой хэрвээ боломжтой бол ихнийгээ төрөхт нь бас ингээд зүг байж их хэрэгтэй юм байлээ. Тийм бол ул эрэгтэй хүн бас нэг юм мэдрэмж авдаг юм байлаа. Эмэгтэй хүн яаж тэгж хүүхэд төрүүлж юм те? Тэр амар юм би бас. Ир хүмүүс бол өөрснийгээ бас зоригтой гэж ингээл ер нь бодоол яд. Би ч бас өөрөөр нь боддог. Тулсан үед бас нэг хөөрхөн зориг гаргачих болоо зүгээр яг айхтар зоригтой гэж бодохгүй ч гэсэн те. Тулсан үед бас зориг гаргачих байхтаа л гэж л найдал идэв. Гэхдээ яг ямар ч амар юмнаас илүү эмхтэн хүн төрж байхад хажууд нь байх юм бол тэр яг хүний зоригтой зориггүй харагдах болов уу. Тэгэхэд би амар айсан яг эмхтэн ингээл өвдөн тэгэл хамгийн гол юм нь би өөрөө нөгөө эхнэртэй тусалж чадахгүй юу ч хийж чадахгүй.
Тэгэл эмэгтэй хүн яаж өвдөж байгаа, дүнгийн толгоон цохуулсан чи эмч намайг хар гэд. Та тэгэл харсан чинь толгойд үрэл явчих тийм л. Нөгөө нэг өстой нөгөө газар босч ирнэ мэрнэ гэдэг шиг л тийм дун болоод би тэгэхэд амар байсан. Тэгэл янгууд нь шууд ихэнх дэх толгойны тэнд очивол нөгөө нэг ганц би одоо өөрөө яадаг нь мэдэхгүй шүү дээ. Тэр одоо сонссон ч юм уу, зурагтнаас харсан юм ч юм уу ганц тэйжил зүг те. Сайн дүүл амьсгаагаа гүнгэн ав гээл. Аага. Яг үндэ би өөрөө нөгөө учрыг мэдэхгүй шүү дээ. Тэг юм бол яадаг нь. Тий шүү дээ. Миний нөгөө ганц урам өгч байгаа одоо хүч өгөх гээд байгаа санаа л баггүй дээ их нэртэй. Тийм юм байна. Өөр хийх хийх юм чадахгүй юм чинь би. Аага. Ядахтаа би нэг их өрхийн эмч мэрэгжэлтэй бол би бас нэг эмчтэн туслаад эмчийн тайван байлгадаг юм уу тэгсэн бол бас илүү их нэмэртэй байхаасан бах тий. Эмчийн тайвшруул юу гэдэг одоо би бас нэг гоё үг хэлэх бах. Яг тэр үед би өөрөө юу ч мэдэхгүй болохоор хүнээс сонсон зургтнаас үзсэн юм ийм л нэр одоо тайван бай сайн дүүл гүн амьсгал энэ төр гэж тэр нөө эмч тэгээд хилэн гуут нь би тэрийг дагаал хэлж байгаа л бахгүй та. Ааха. Тэгээ манай ихнэр ингээд яг амар өвдөд миний булчингаас ингээд хумсаар ингээд бацаа тавцсан. За. Тэгээ давхар нөгөө миний булчин өвдөд идэг. Ааха. Тэр нөгөө булчингаас хүн бацаагаар амар өвддөг шүү дээ. Өвдөг юм билэ. Ааха. Тэгсэн мөртлөөс одоо би наач өвдөж гинөө тавиа гэж болдгоо те. Ааха. Тэгэл би нөгөө төгөл бохгүй тамины хар сайн дүлээрээ тайван байгаараа гэж тэнцэн амар сэтгэл зүйн дэмжлэг өгөөл. Тэгэл яг хүүхэд төрсний дараа буцаж уйлаа. Чуд эднийхэн чинь ингээд хүүхэд гараад ирэнгүүт нь өгчдөг юм илээ авдна. Аа. Юу хамгийн баг абстер төрсөн нь тий? Манай хоёр хоёлоо төрсөн. Аа. Эхнийх дээр нь би бас орсон байхгүй уулна. За. Тэгэл яг орчоод хадам ил ирсэн байсан. Тэгэд хоёлаа хин н орох уу гэдэг. Тэгэхээр би орно гэд. Хадам ээж гадаа нөгөө манай хүүтэй эмэлгийн гадаа. Тэгэл би орё гэдэг. Тэгэд орж байгаа Яг ингээл амар өвдөөл нөгөө чи ингээл орилж морилоод эхлэн гуут нь би яг мэдчихэе юм шин. За би ингээд одоо нөгөө тусалж чадахгүй байна их нэртэй. Аа. Гайл болж болохгүй байна гэд өөрөө бодчихгүй юу өөртөө. Аа. Тэнгууд ингээд би өмнө цэгэндэг штэ. Би ингээд цэгнээ суудаж байгаа штэ энд. За. Нөгөө ихнэр мөхнэг мартцаа. Би нөгөө нэг өөрөө нөгөө анхныхаа хүүхд төрж байгаад амар сандардгаа мэдсэн учраас энд ингэх юм бол би яг нөгөө өрөөнд нэмчтэй цуг байгаа учраас эмчд гай болох байх гэж одоо. Аа. Өөрийгөө л контролдод хэдэг. Тэг. Би өөрөө сайн байх ёстой гэж бодвол өөрийгөө контролж байгаа сүултээ бүр болохоо хэлээд ирэнгүүт нь би хандруу араа суудсан. Цааш араа суудсан. За. Тэг. Сандлаа эргүүлээд. Ааха. Тэгэл тэр чинь ийм ч надаас суулж байна. Та зүгээрөө гэхэлхэр нь би хандруугаа хардсан чигээр зүгээрөө гэж хэлэхгүй. Ааха. Тэг. Тэгсэн чинь тэг эмнэлгийн хүний туршлага байгаа л да. Урд нь нөгөө нэг гэр бүлийнхэн хүнээс сарын өмнө ч илүү нэг юм цаас явуулт юм байлээ төрх эмнэлгээс нь. Аа за. Одоо энэ төрхөд танаа гэрээс хэн орох вэ? Тэгээд орсон хүн нөгөө нэг ийм ийм үйлчлүүд гаргаж болохгүй гэд. Тэр нөгөө эмэлгийн олон жилийн туршлага байналтай нөгөө эмч хүний юунд нь цаад болж болохгүй гэд. За. Тэгээд нөгөө нэг та нар тэрийг шийдээ чи хүн оруулаарай гэж аахгүй юу? Аа, бас. Тэгээд тэрэн дээр нь би чи нөгөө нэг хам өчгөө өгөөд. Аа, би чи одоо аав нь би чи асуудалгүй ээ, ерөөсөө өмөрөөсөө гээд гэрээс нь шалгараад би орохоор болчихгүй юу? Уулна. За. Тэгээд яг ороод яасан чинь хаан руу харт суугаа. Тэгээд эмч яг хаан давангуутаа намайг тэгж байгаа. Та гараад нэг агаар амсгалчаад ирэх үгээд. Ааха. Оо би ч уухан тас. За тгийгээл гарсан. За баярлалаа. Тгийгээл би чи эмнэлгээс гарч явбал гадаа гараад нөө хадмынш дээр хүүдэр очоод жоохон тайвшраад нэхгүй ингээл нэг онгодогчтой хүн нэг тайвшраад нэг амсгал амсгал аваач юм уу. Тэгээл буцаад дахиад орсон чинь намайг оруулдаг байх нүгч. Нөгөө нэг их хөрх өрөөний га бүр гадна талд нэг хаалгатай тэр нөгөө нэг конопт орж иж онгодог. Ааха. Өөр нөгөө конопын шаардлуулаа зонгодго. Тэгэл тэгж гинт хүүхэд үйлж гинэ. Аа бас. Тэгэл хүүхэд үйлсэн чи хаалга онгогол намайг оруулж байгаа. Аа. Тэгээ ороод би яг л нөгөө үйлдгараа үйлээл арай гайгүй нэг дунд зэрэг үйлээл. Хүүхдээ хараад үйлчж байгаа юм. Тий ороод нөгөө хүүхдийн нөгөө л автан цуг яваад хүүхдийн хиллэл нөгөө бүх юмыг бичээл. Тэгээд нөгөө нэр мэрийг бичээл. Тэгээд хүүхдийн аавд нөгөө л тэгээл би ч нэг жоох уйлж агаал дараа нь би ихнэртэйгээ яраа сууж авахгүй юу. Манай ихнэр өөргөнд нөгөө өвдөж ор завсраал намайг харсан юм байна л да. Хан руу хараа сууж байгаагч хараагүй юм байна. Аа за. Нөгөө хажууд нь байж байгаа л тэгээл нэг ингээл өвдөж мөвдөж байгаа л нэг харсан ч байхгүй болсон.
Тэгсэн чинь намайг гаргаж явсан мууснаг сонссон л. Тэгээ намайг гаргаж авсны дараа хоёр чинь хоорондоо ярьсан гэсэн. За. За одоо юу яа? Гараал янгуут наа хүнийг одоо буцаад өргөж ирэх юм битээ оруулаарай гэж. Аа бас. Тэг. Тэгээд намайг оруулааг юм байлээ. Аа бас янз бүрийн юм хийж магадлалтай хүн байна гэ тээ саад болох. Тэ нөгөө нэг би тент ч одоо нөө ихэнд хоёр хүн ихээр зах гээд цуг байж байгаа байхгүй юу? Аа. Тэгээд тэгж явахт нь би нөө хажууд нь тэрийг унчих юм бол балгаа штэ. Ухаалт унчвал. Тэгэхээр одоо хэн намайг босохгүй хэн нөгөө нэг хүүхдээ ихээр жахгүй гэ тээ. Тийштэй. Тэгээд бас нэг тийм эмнэлгийн юуны туршлага практик байдаг ах л да. Тэр чинь олон жил ихээр завсан хүмүүс олон юм үзээд. Тэгээд сүүлийнх дээр нь ганцхан юм чи ихээр завсан учраас тэгээд нөгөө манай хадмын талаас ч юм уу манай талаас хэн ч ирээгүй. Яг төрснийх нь дараа ирсэн байхгүй юу? Тэгэхээр би одоо нөгөө эхнэрийнхээ оо өөрийнхөө мундагтаач биш нөгөө эхнэрийнхээ ганцаардуулж болохгүй гээд яг тулаад орчихгүй. Аа за. Би л ганцаараа байна. Тэгээд нөгөө найзууд гадаа хүүхдүүд хоёр үг хараад. Аха. Эмнэлгийн гадаа. Тэгэхээр ч одоо би л хажууд нь байхгүй болохгүй шүү. Тийм шүү. Тэгээд би чинь яг ягтаж ороод амар гүрийж хагаад би харсан. Тэгээд тэрнээс хойш одоо би ер нь тийм одоо ахаад төрөхт нь би орохгүй л гэж л тийм бодоод байгаа. Аха. Яг тэгээд тулчихгүй бол гэхдээ бас нэг одоо нөгөө нэг монгол хүн байна да гэдэг шиг нэг ер хүн бол төрснийх те эхнэрийнхээ бас хажууд нь нэгэн дээр нь ч гэсэн болтгоо бас залуучууд ороод үлдчих юм бол бас тэндээс их юм ойлгох баха. Аа. Одоо яг өөрснөө ороод үлдчих юм бол миний тайлбарлаж ярьж байгаагаас илүүгээр тийм хүн тийм айгүй гой мэдрэмж төрөх баг. Тэгин тэгин. Тэ. Аа. За тэгээд манай сонсож байгаа залуучууд бол бас нилээ их юм бодсон байхаа. За тэгээ дээрэс нь бас яг чиний хэлсэнчлэн бас яг эхнэрээ төрөхт нь хажууд нь харж исэн усуд бас ийм л юм болдог таа гэж бас төсөөлөл чамтай адилхан хараад одоо боддол сууж исэн байхаа гэж бодож байна. Тэгж байгаа хүн болгонд бас яг тэрнийхэн талаар ярил их гоё бай тийм хүүхдөө ч гэдэг юм уу тийм дурсамжууд байдаг байх л да. Тий. За тэгээд төвшөө мэн болвол сайхан хүүтэй хоёр сайхан охинтой байгаа. А тэгээд а би чамаас бас нэг ийм зүйл асуухсан маа төсөж бас мундаг аав. Тэгэхээр ер нь бас нэг а баг байхдаа танаа аав ээж чамайг яаж хүмүүжүүлдэг байсан? А одоо эргээгээд чи бас ингээд өөрийнхөө гурван хүүхдийг эргээд яаж хүмүүжүүлчих юм те? Аа. Тий, тэгэхээр энэ бас нэг аав ээжээс харж авсан уламжлалыг яагаад вэ нүү? Аль эсвэл шал өөр юм яваад байна уу? Энийг нэг ялгаад нэг ярьж өгөөч. За миний нэг бодол байдгийн би одоо яг эцэгийнхээ хүмүүжлэр хүүхдүүдээ хүмүүжүүлнэ гэж өөрөө боддог байсан байхгүй юу? За. Би чинь 5 хүүхэдтэй айлын 2 дахь хүүхэд нь байхгүй юу? Хамгийн анхны эрэгтэй хүүхэд нь. Аа тэгээд одоо бодох нэ манай аав хоёр биднийг бас их мундаг хүмүүжүүлсэн байна гэж би боддгийн. За. Аа тэгтээ өнөөдөр цаг үе айгүй өөр болсон. Би бол анх тэгж бодоод идэг байсан эцэг ихшээл би хүүхдүүдэд ингэж хүмүүжүүлэх ёстой гэж. Тэгээд би яг энэ нөгөө нэг би өөрөө яг энэ амьдралынхаа явцад их надад туршлага хуримтлагдж байна гэдэг юм уу? Аа. Анх би яг тийм үзлэр хүүтэйгээ тэгж ханддаг байлаа. За, анхны хүү дээр. Тий, анхныхаа хүү дээр. Яагаад гэвэл нөгөө нэг миний өөрийн бодол гэдэг юм уу? Эсвэл төлөвшөл гэдэг юм уу? Нэг тийм юм байна л да. Ийм байх ёстой тий. За тийм байж болохгүй гэдэг юм уу. Тэгээд би хүү дээрээ бас нэг анх яг ингэдгэл гэсэн л ойлголцоогоор тэгж яаж гэсэн. Тэгээд яваанд хараад байхад миний тэр бас их л буруу байсан юм байна гэдгийг би тэгээд яваанд ойлгосон л доо өөрөө. За. Яагаад гэвэл одоо цаг үеийнх өөр болж байна. Нөгөө хүн чинь ингээд нийгмээ дагаад хүний төлөвшөл гэдэг юм өөр болж байна тий. Эсвэл бол нөгөө нэг энэ хөгжлөө дагаад одоо соёл хүртэл өөрчлөгддөг улс үндэстний тэрэн шиг хүмүүжил хүүхдийн хүмүүжил гэдэг чинь нөгөө нэг нийгэмс хүлээж авч байгаа зүйлэрээ хүн цаашаа төлөвшдөг гэж би боддог байхгүй юу? Нийгэмээс хүлээж авч байгаа эцэг ихээс хүлээж авч байгаа одоо мэдээллээрээ гэдэг юм уу цаашаа төлөвшдөг учраас бид нар бас өөрснөө өөрчлөгдөх ёстой байх гэж би ойлгож авсан. Тэрийг би тэгж ойлгоод байгаа байхгүй юу? Зөв зөв. Одоо бид нэр яг өнөөдрийн 2000 онд төрсэн, 2000 оноос хойш төрсэн хүүхдүүдийг бид нэр юм болгоныг тий. Хамгийн наазах жишээ. Би гадаа хүүхдүүдтэйгээ тоглоод
тоглож яваад манай хүүхэд газар юм зурхаар нь би хэлчихэе байхгүй. Хм. Аавыг нь бага байхад газар юм зурхаар ээж нь үхдэг гээл зуруулдгүй байлаа гэд. За. Тэгэхэд хүүхдүүд асууж байгаа байхгүй. Яагаад тэгтгийг гээд. Тэгээ би хариулах гэсэн чинь надад хариулт واخгүй. Харин тийм яг тийм болоод байгаа юм тийм. Тэг бид нар багада маш их болохгүйтэй байсан. Тэр Хм. бол ихэнх нь ёс заншлаас үүдэлтэй. Хм. Тэгсэн мөрлөөсөө бид нар ямар ч хариултгүй тийм хориноодтай байж байгаа байхгүй. Ямар ч тайлбаргүй. Одоо Өвдөл хаалга ман хатлаж болохгүй, босгон дээр гიშгэж болохгүй, ширээн дээр сууж тэ болохгүй гэл тээ. явган сууж болохгүй. Тээ. Тэгээ тэр нөгөө тайлбаргүй. Аха, тэгээ яагаад гэж асуухаар тайлбар байхгүй. Тэ тэгээд би эхлээд нөгөө нэг хүү дээрээ тэгж хүмүүжүүлэх гээд Хм. нөгөө өөрийнхөө сонссон юмнуудыг яриад байсан. Яг яагаад тэр нь тулаад ирсэн чи би өөрөө амар тэнэг байдалд орчих юм шиг. Аха. Болохгүйгээд нөгөө аав нь сургаад идэг тэгсэн мөрлөөсөө яагаад гэсэн чи би яагаад гэдгийг мэдэхгүй болохоор зүгээр болдгуумаа. Тэгэл тийм хариулттай. Тэгэхээр ингээд бас нэг хүмүүжүүлэх тал дээр ч юм уу илүү өөр одоо хүүхдүүдийн нээлттэй байх ёстой гэж би бодоод байгаа юм л да. Бид хоёр тэгээд одоо ер нь хүүхдүүдээ тэгэж хүмүүжүүлэх юмсан гэж хүмүүжүүлэх юмсан гэж ярилцдгийн хоорондоо тэгээд яг заримдаа ч бас яг тэргүүр болохгүй юм байна л да. Ер нь ихэнх үедээ бид хоёр хүүхдүүдтэйгээ илэн даалангуу ярилцаж тэ одоо хамгийн наад захын жишээ манай хүүхдүүд одоо 12 настай 11 тэ чөлөө 10 та байхад би ер нь ингээд одоо хүүхдтэйгээ хамаагүй ярьчдаг байхгүй. Одоо юуныш талаар хамаагүй асуусан болгонд нь хариулах гэж тэ ягаад гэвэл заавал гэвтээ дэргүү хүний насанд одоо тэгтээ яг ярих нөгөө нэг юм насны ангиллын юмнууд бол байж л байна л да. Би хамаагүй ярьдаг гэхэд одоо 12 настай хүүхдтэй би амар хэцүү сэдвэр ч юм уу байр тэрийг ингээд шууд утгаар ингээд хилээд байвал бас хүүхэд айгүй нөгөө нэг хүчтэй хүүхэд юм шууд хүлээж авдаг шүү дээ. Тий, яг байгаагаар нь тий. Тий, яг миний юу гэж хэлсэн тэргээр хүлээж авдаг учраас шууд тэгээд хэлчих юм бол бас хүүхдэд цочрол болох бас юмнууд бас байж магадгүй тий. Тий. Тийм болохоор яг хөө тэр юмыг эсэхийгчүүлж гэсэн өөрснөө бодоод тэгээд аль болох юм альва нэгэн асуудал дээр нээлттэй хүүхдүүдэд эсвэл хялбарханаар тайлбарлаж өгдөг ч юм уу ойлгох хичээдэг байх хэрэгтэй. Яг бүгдийг тайлбарлаж өгдөг юм аа гэхэд ерөнхийд нь нэг ойлголтыг өгчих юм бол хүүхэд цаашаа бас өөрөө нөгөө нэг анхны шатны мэдлэгтэй болсон болохоор тий. Цаашаа өөрөө одоо ингээд хүүхэд судлал бас их цаашаа ингээд яг хөгжих нөгөө одоо мэдээллийн боломж их байна л да хүүхдүүдэд. Мэдээлэл авах тийм. Тэ мэдээ сургууд бол бүр бидний баг байхаас илүү тийм байдгүй байлаа шүү. Бид нар жоохон байхад одоо дөрөвдүгээр ангид юм уу, тавдугаар ангид нөгөө халуун үнжилгээ сонныг ч юм уу те нууцаар үзэл идэг те. Тийм. Би одоо боддог байхгүй юу? Тэгж үздэг байсан тэрэн дээр чинь нүцгэн хүмүүсийн зураг байдаг байсан. Тэгэл гэхдээ тэрийг үзэх амар дуртай. Яагаад дуртай вэ гэхээр тэрийг нөгөө нэг амар их сонирхсон доош үзэж болохгүй гэдэг байсан учраас л үздэг байсан бохохгүй би одоо бодоход. Тийм бэ. Нууцаар. Тэгэхээр яг үнэндээ тэр одоо секс гэдэг юмны тухай ч юм уу яг нарийн ширин бид нар ерөөс ойлголт байхгүй. Би одоо бодоход 4 5 дугаар ангитай би тийм ойлголтгүй байсан бохохгүй. Аа. Тэгэхэд одоо манай хүү, миний хүү одоо тэрийг ойлголттой. Энийг одоо энд 4 дугаар ангиас нь хичээлийн програмд нь ороод нөхөн үрчхүүн талаар, бэлгэвч хэрэглэх талаар хүүхдүүдэд багаас нь цаацсан бохохгүй. Аа. Жишээ нь одоо миний багад би гэрээсээ тийм тохиолдолд овгүй л дээ зүгээр ер нь тохиоллоо гэж бодоход илгээвч би олоод энд юу вэ гэж асуухад би бол шууд л тэгж бодож байна. Манай аав хоёр аа наа чи жоох хүүхдийн юм биш гэж авчих бах. Тэгнь. Тий. Одоо гэхэд яг тэр насан дээр миний хүү одоо гэрээсээ бэлгэж болох юм бол энэ хиний бэлгэвч вэ гэж асууна гэдэг чинь л ялгаа байгаа тоххой. Оо яг тий. Наадах чинь л харин наадах чинь л одоо хилээд байгаа тий. Хүүхэд нөгөө нэг юу вэ гэдгийг мэддэг болсон. Ягаад гэвэл одоо яг нөгөө нэг юм бидний би миний бодлолтой бид нар амьдарч байгаа энэ үе бол мэдээллийн 90% байна. Энэ бол ийм чөлөөт мэдээлэл. Бидэнд хангалттай их мэдээлэл байна. Бүр хангалттай их. Одоо энэ дунд бид нар хамгийн гол нь зөв боловсруулдаг байх хэрэгтэй байна. Тий. Аль нь мэдээлэл байна? Аль нь хоб байна, тий? Аль нь хэрэгтэй вэ? Аль нь хэрэггүй вэ? Аль нь бид нар сонсох ёстой? Аль нь зүгээр сонсоод өнгөрөх хэвээр байлын сонсоод бид нар дүгнэлтэж бодох хэвээр алийг амьдралдаа хэрэгжүүлэх хэвээр одоо жишээ нь фэйсбүүкээр ч гэдэг юм уу интернэтэд янз бүрийн вэбсайтуудаар ч гэдэг юм уу хүүхдийн хүмүүжлийн талаар маш олон хичээл байна. Эххтэй хүүхдийг ингэж хүмүүжүүлэн тэ 3 настай хүүхдийн онцлог юм байна 6 настай хүүхдийн онцлог юм байна.
Юу л яг хөө тэрийг ихэнх нь би нэг уншдаг байхгүй юу? Яагаад гэвэл миний бодлоор тэр зүгээр яг зурхаа шиг санагддгийг. Тэр бол тэр судлаач хүн судлаад гаргацсан байгаа судалгаа хідэн хүн дээр хийдэг вэ гэдэг бас асуудал тий. Дэлхийн өнөөдөр хідэн хүнтэй вэ? Хідэн хүн дээр судалгааг хийдэг вэ? Тэгэхээр энэ бол ерөнхийд дунджаар гарах боломж маш бага л гэж би боддог байхгүй юу? Яг л зурхаа шиг зурхаа хүн болгон таарат байгаа юм шиг мөртлөөсөө үхрийн ордны хүн болгон үхэр жилтэй хүн болгон өөрөнгөсөн онцлогтой. Тэгэхээр тэр зурхад аавал таарах албагүй. Одоо шинэ үхрийн ордныхын дандаа зүрүүд гэдэг. Энийний зүрүүд бол надад таарч байгаа мөртлөөсөө өөр үхрийн ордны зүрүүд биш хүмүүс байдаг л хэвгүй тий. Энэ яг нөгөө байх магадлал байдаг бах л да. Тийм л зүгээр нэг магадлалаа л тэгж бичтгэл байх гэж бодчих ч тий. Тий. Тэгвэл яг энэ шиг нөгөө нэг хүүхдийн хүмүүжил дээрч гэдэг юм уу одоо тэр нөгөө нэг үнсээ юм болгоноор хүүхдийг хүмүүжүүлэх гэдэг хэрэггүй байх л да. Яг нөгөө өөрийнхөө хүүхдийн онцлогийг хүмүүжлэх зам мэд хэрэгтэй байх. Миний хүүхэд ямар хүүхэд вэ? Ямар зан ааштай хүүхэд вэ гэдгээ ч юм уу. Миний бодол шүү дээ. Одоо би бас өөрөө нэг яг хүүхдүүдээ бас би сайн таньж мэдээгүй байна л да. Ер нь таньж мэдэх гээл ингээл алхам алхмаар яваад л юм. Зүгээр яг би бас тэгцэн байх юм бол янз бүрийн уншсан судалсан юмгүй ингээд хүн нөгөө нэг нийгмийн хүн харилцаанд дундаа биевнийгээ илүү сайн ойлголцдог гэдэг шүү дээ. Тийм. Тийм тэрэн шиг ийм харилцаанаас бас ийм магадгүй зарим айлын хүүхдүүдэд онцгой хүмүүжлийн арга хэмжээ бас шаарлагтай байж магадгүй шүү дээ. Тийм. Энэ дээр бас нэг ийм юмыг бас асуумаар байна л та. Аа би бодохтоос ингэж боддё. Аав ээжүүд нь хүүхдээ яг бүр багаас нь тий яг ингэж ямар хүн болох вэ гэдгийг бүтээдэг юм болоо гэж бодоод байгаа байхгүй. Аа дараа нь тэр хүнийг ямар хүм цаашаа одоо тий төлөвшөж ямар эрдэн боловсралтай болох вэ гэдгийг багш нар бүтээдэг юм болов уу гэж бодоод байгаа. Тэгээд тэр хүнийг нийгэмд аав ээж багш нар гурав хамтар тэр хүнийг одоо хүм болгож нийгэмд гаргадаг. А тэр гурав тэр хүүхд төр муу ажиллах юм бол нийгэмд муу хүнийг одоо маа гэд одоо тавина гэсэн үг тий. Тэгэхээр миний бодлоор бас нэг юм байгаад байна. А одоо Монгол хүүхд а одоо чи бас нэг тодорхой хугацаанд Австрид амьдрлаа шүү дээ. Тэгэхээр энэ Австрид энэ аав ээжүүд хүүхдэд хүмүүжүүлж байгаа арга а Монгол хүүхдэд одоо тэр арга нь хэр зөгцөж байна? Хэр үр нийцтэй ч гэдэг юм уу те? А эсвэл одоо бас нэг Монгол арай нэг өөр бас хүмүүжүүлэх арга байна уу? Нэг ажигласан юм байвал хэлээч. Миний одоо нөгөө нэг харсан гэр бүлүүд ч гэдэг юм уу тийм австр хүүхдтэй айлуудын жишгээр ч юм уу харсан бодлол доо яг зөвхөн бүгд европ хүмүүс бас бүх европ хүнийг ийм гэж болохгүй л бах. Ерөнхийдөө хараад байхад энд нэг ийм л зарчим байх шиг байна. Хүүхэд багасаа их бие даад сурдаг. Энд нэг ийм нэг жоохон одоо энэ нөгөө ёс заншил соёлын ялгаа байгаа байх л да. Их тийм хүүтэн хүндий те тэгэхэд а ганцхан монгол хэлтгүү Аз хүмүүсийн онцлог бол бид нэг бүлсэж амьдардаг тий. Бүлэрхэг хүмүүс. Одоо энэ түрхүүч гэсэн тийм байна. Бид нар ингэж нөгөө нэг одоо нүүдэлчин соёл иргэншилтэй энэ бас их холбоотой баг. А нөгөө талаар бусад Азийн улсуудад нөгөө газар тариалантай холбоотой. Яг дээд үеийн чинь нөгөө нэг их дээрээсээ газар тариалан чинь хүн хүч ихтэй. Тэгээд нөгөө гэр бүлэрээ хийдэг. Тэрийг ийм нас бас их улбаалдаг байх гэж би бодоод идэхин. Тийм болохоор биднэрт нэг тийм бүсэж амьдрах шинж чанар одоо соёл байна. А Европ хүмүүс болохоор бие тааж амьдрах. Одоо бие хүний төлөвчлөлийг хүүхдэд багаас нь өгчдөг. Жишээ нь ийм тохиолдол болж исэн гэж байгаа. Айлын ээж хоёр хүүхэдтэй. Одоо тэрийг нөгөө нэг айлд нь оцсон Монгол охин ярьж байгаа юм л да. Манай эхнэрийн найз нь. За. Яриа суучхад л би сонсч ирсэн. А хоёр хүүхэдтэй гурулаа нэг нэг модон чихэр гаргаж идчихсэн чинь нэг хүүхэд нь модон чихэр газар унгацсан байна л да. Тэгээд одоо би модон чихэр ингээд байхгүй болчлоо марчлоо гэдээ үйлсэн чи ээж нь би ч модон чихрийг өгсөн. Чөөрхөн модон чихрийг унгасан. Тэгээд чи өөрөө модон чихрийг олсон учраас энэ одоо чиний асуудал. Тийм. Би ямар ч байсан гурууланд нэг нэг гурулаа нэг нэгийг авсан. Энэ хамгийн наацхан жишээл гэж би бодож байна. Зөв. Тэ. Чи өөрөө би ч юм төлөөлгөд өгсөн юм дээр чи хариуцлага үүрч чадаагүй. Одоо тэгээд би чиний өмнөөс хариуцлага үүрэхгүй тий. Ийм л асуудал энд бол нэг юм гол ийм чиг шуугan байгаа юм болов уу гэж би хараад байдаг байхгүй юу. Хүүхдүүд ерөөсөө тийм аав ээж нь ерөөсөө тийм харьцаатай. Би харин яг наадхан дээр чи нөө өөр юм ярихаас өмнө
яг тодруулж бас хэлэх гээд байгаа. Ийм би яа шивэдэд мөн ялгаагүй. Яг л энэ хүүхэдтэй бүр жоохон гэлтгүй бүх юмн дээр үүрэг хариуцлага гэдэг юмыг бүр ингээд бүр багаас нь ухаан орох цагаас нь бүх юмн дээр нэг өөрт нь ойлгуулж өгөөд байгаа нь энэ аюугаа авууштай чанар юм болов уу гэж би бодсон. Манай Монголд л одоо манай Монгол аав ээжнэр бас байдаг л бах л да. Тэгвэл дийлэнх нь манай Монгол аав ээжнэрийн хүүхдэд хүмүүжүүлэх энэ арга техник дээр ер нь энэ байдлыг жоохон дутуу юм шиг санагдаад байгаа. Хүүхдэд ингээд ямарваа нэг юм хүсэнгүүтэл шууд аваад өгч нөгөөт нь шууд эвдлээт ч гэдэг юм уу ингээд хаях нь түрүүний нэг модон чихрийн жишээн дээр хэрвээ Монгол аав ээжсэн бол дахиад нэг шинэ чихэр аваад өгч юм уу те. Ингээд өгчих байх ингээд нэг үүрэг хариуцлага нэг тэр юун дээр нь л арай л нэг дутуу хүмүүжүүлээд а тэр нь эргээгээд нөгөө амьдрал дээр гарахт нь аягүй их том нөлөөлөд идэгэн болов уу гэж би харддаг шүү дээ. Тэгэл ингээд бүх юм аав ээж нь ингээд те аав ээж нь болгож өгчөөд идэг учраас нөгөө хүүхдэг аягүй тийм сул дорой болгоод идэг юм болов. Тэ. Тэр бас байх талтай гэж магадгүй тийм ээ. Тэ. А гэхдээ нөгөө талаар бид нар энэ суралцах ёстой гэх суралцах миний л бодолд шүү дээ зур суралцахдаа бид нар а өөртнийгөө соёл иргэншил ёс заншилтай энийг ингэж гоё хоршуул суралцах хэрэгтэй болов уу гэж одоо тийм. А хүүхдүүдэд юу ч ойлгуулах хэрэгтэй. Эхнэртэйгээ бид хоёр дандаа одоо гурван хүүхдэд одоо багын ч ойлгохгүй л дээ том хоёрт нь хэлдэг байхгүй юу? За. Бид нар Монгол хүмүүс бид нар Европод байна те энэ улсын соёлыг хүндэтгэх хэрэгтэй. А бид нар эндээ суралцах хэрэгтэй. Яагаад ингэж ярьж ийнө вэхээр айлын хүүхдүүд ийм байдаг бид нар яагаад ийм байхгүй юм гэж гэртээд асуудаг байхгүй. Тэр нь яг нөгөө нэг бидний юмтай жоохон зөрчилдсөн юм уу байгаа байхгүй юу нэг жоохон тийм хүндий те. Одоо чинь манай хүү би одоо өөрийгөө мэднэ гэх байдалтай ч юм уу. Тэ? Тэг. Одоо зарим юм дээр одоо нөгөө энэ ч одоо яг нөгөө өсвөр наснаас нь эхлэх гээд байгаа хүүхэд учраас нэг тийм юм зан хай харагчил байна л да. Гэхдээ бид хоёр хилдэг байхгүй юу? Бид нар Монгол хүмүүс улс үндэстэн болгон өөрөнгө гэсэн онцлогтой тий. Бид нар бүлсэж амьдардаг, бид нар ингэж бүлгэрээ цуг нэг юм хийж амьдардаг хүмүүс. Энийг яг одоо яг би юм ярьж байгаа юм сүртэй ч ярихгүй л дээ зүгээр. Яг би нөгөө хүмүүс тайлбарлах гэж ингэж яриад байна л да. Тий, тий, зөв зөв. Тэ. Тийм учраас бид нар энийг хатгалж үлдэх ёстой. Бид нар ерөөсөө биднэрт хамгийн чухал нэгдүгürt байх юм гэр бүл байх ёстой. Яагаад гэвэл бид нар монгол хүмүүс гэдэг утгаараа тий. Тэгээ бид нар энийг ингээд авах ёстой. Тэр хүүхэд хийж байгаа бол хамаагүй ингэж үзье тий. А хэрвээ үзье чиний хийж байгаа юм ингээд буруу боллоо гэхэд аав ээж хоёр нь тэр нь чи хариуцлага хүлээхгүйгээ тий. Чи юм хийж чадахгүй бол бид хоёр яг чи ингэж хандсан шиг за чи өөрөө ингээ гэж хэлсэн. Өөрөө хариуцлага хүлээнэ гэсэн дараа нь юм чин буруу болоо чиний юм буруудахаар бид хоёр одоо бид хоёрт хамаагүй тий. Чи ингэсэ одоо наа чи чиний асуудал чиний юм муухан олцсон бол тэгээ хамаагүй чи өөрөө наатаха зохицуул гээд ингээд хаяад өрчүүл чамд ямар санагдахгүй. Чам туслах хүн байхгүй тий. Тий. Тэнгууд манай хүүд гэж явах дгүй л муухан байна гэд. Аа. Одоо ойлгож байгаа тий. Тий. Тэгэхэр би хоёроо хэлж байгаа байхгүй. Энд чи яг л энэ юмний л тухай яриад байгаа. Тэр хүүхдүүд хэм болов ичих нь оролцохгүй ингээд өөрийнх нь буруу болсон учраас өөрөө л тэрнтэйгээ тийм одоо нэг одоо юм тоглоом өгсөх гэт ч юм уу тэгж байгаа чадахгүй бол тэр хүү чадахгүй чигээрээ тэр идэл хайна. Аа чиний хувьд бол чи чадахгүй бол аав ч юу нөө өөрснөө бас тэр шин тоглох сонирхолтой байна тий. Хэдүүлээ гой цугтаа дүүнгээ оролцуулж байгаа ч юм уу эсвэл бол гурвлаа сууж байгаа ч юм уу эсвэл аль нэг аав ч юу завтай ч юм уу тий. Цуг тоглоод ингээд угсарчаад угсарсныгаа дараа хэдүүл хараа сууж байгаа юм гой өвчтэй нөгөө тоглоом аа. Тийш үү. Тий. Тэгэхээр тэрийг гонцсон чи биш гэр бүлэрээ угсарсан гэхээр эн чинь гоё юм гэр бүлийн ажил. Тэгэхээр нэг хүн хийснээс гурван хүн хийснэ илүү их хүчтэй, илүү их боломжтой, илүү их чадвар чадамж байна гурван хүнд те. Гэдэг утгаараа олуулаа байх юм бол үр дүн сайтай гэдэг талаас нь хэлхийг л ер нь бас боддгийн гэхдээ яг бодсноор бас байнгч болохгүй л байна л да. Бид нөгөө нэг ажил амьдралынхаа нөгөө нэг ойр зуурын юмдаа түүхтээд бас заримдаа ингээд нөгөө хайхаар чадахгүй тиймнүүд бас байгаад байгаа тийм. За тийм тэрий яри өнөөдөр бас нэг Монгол эрх хүний талаар яри гэсэн боловч бас нэг хүүхдийн хүмүүжлийн талаар нэлээ бас яриад тэгээд энэ маань ч бас нэг талтай айгүй зөв сэдв болчлоо. Ягд гэхээр бас бид нар бас хүүхдэд хүмүүжүүлэхдээ за тэр дундаа бас нэг гадны нутагт байгаа улсууд бас нэг өөрсдийнхөө харж үзсэн
Тэ аа ингэдгийм биштэй гэж амьдралд одоо туулаад өөрийнхөө бие махбодоор мэдэж авсан зүйлээ бас дамжуулж хэлж яахгүй бол бас нэг тэ энэ ялгааг бас тэр болгон бас мэдхгүй яваад гэж магадгүй гэж бодоод тань л та. Тэ тэгээ манай төвшөөгийн төрөний хилдэг айгүй зөв айгүй гой нэг хохтун гарч ирлээ штэ. Он цаг өөрчлөгдөх тусам тэ одоо ингээд бид нар бас хүүхдээ хүмүүжүүлэх энэ дээр бас өөрчлөлт шинжилтийг хийж явахгүй бол болохгүй юм байна. Тэрнээсээ шингээд үндсэн юм бол байж ах хэрэгтэй байх л да тий. Тэгээд хүмүүжүүл. За одоо хэлийг эргээд нөгөө Монгол ир хүн гэдэг тал руугаа нэг яриагаа бас нэг оруулъя гэж бодож байна. Тэгэхээр бас нэг Монгол иргэдэд зориулсан төвшөөгийн подкаст учраас төвшөөгийн одоо манай төвшин баяр миний амьдаагийн хувьд чиний үүдийг Монгол ир хүн гэж яг ямар хүний хэлэх вэ тий? Дээрээс нь бас яг бид Монгол ир хүн ер нь яг ямар байх хэвээр яг энэ цаг мөчид 21 дүгээр зуунд чиний бодлоор. За яг Монгол ир хүн гэж хэнийг хэлэх вэ гэдэг дээр бол би аавыгаа л хэлнэ. За. Миний аав бол жинхэнэ Монгол ир хүн. Манай аав нас барсан л да. Яагаад тэгдэг вэ гэхээр яг цаг үе нь өөр байсан ч гэсэн өнөөдөр би 30 гараад явж байхад яг миний насан дээр миний аав 5 хүүхэдтэй 1.5 нас эсвэл 1 нас гарангийн зүрхтэй яг тэрсхэн тийм 5 хүүхэдтэй эцэг ихээсээ хол, хамаатан саднаасаа хол, ганцхан өөрийнхөө нөгөө нэг ажлыг хийгээд томжилтоор ингээд 3 аймаг дамжаад эхнэрийгээ аваад гэр бүлээ одоо харж хандаад хүүхдүүдээ өсгөөд өнөөдөр намайг үди зэрэгттэй ийм хүн болоход хамгийн их нөлөөг үзүүлсэн тийм хүн учраас би Монгол ир хүн гэж хинэ хэлэх вэ гэвэл би өөрөө аавыг хэлнэ. Миний хувьд бол тэр хүний сургах арга барил би хамгийн наазахын жишээн дээр л хэл яг тэр нэг он цаг нь өөр байсан гэж хэлээд байна шүү дээ. Тий. Тэр үедээ бол маш зүв байж. Яагаад гэвэл өнөөдөр миний аав ир хүн болвол гэрээ цэвэрлдэг үү те? Ийм байх ёстой гэж хизээч хэлж байгаагүй. Өөрөө хүүхдүүдийнхээ хувьд нэвтрүүлэг гэж байдаг байсан шүү дээ. Тий. Одоо ч байгаль бахал та зарим айлд. Нэвтрүүлгээр манай аав хагас бүтэн сайнд өөрөө хүүхдүүдийнхээ хувцсыг угааж, гэр орныхоо амийг угаадаг байлаа, баан дэж байгаа. Бидрийг сургасан энэ шатлал нь маш гоё байсан байгаа. Тэгж байгаад бид нар жоохон одоо би нөгөө хамгийн том хүү нь учраас жоохон томроод ихтлэнгууд би тэр нөгөө нэг аавын угаах ажилд нь оролцож эхэлж байгаа байхгүй. За, туслаад. Тий. Яаж оролцож ийн нөхөр би эхлээд оймс угаадаг болж байгаа. За. Нэгдрүүлгэн дээр өөрийнхөө оймсыг. Дараа нь би дүүнэрийнхөө оймстой зүг гэр бүлийнхөө оймсыг угаадаг хүн би болж байгаа байхгүй. Нөгөө миний гар ингээд базаж чадахгүй учраас аав эхлээд оймснуудыг угаалгадаг. Тэгжээд би нөгөө өсөд том болоод эхлэнгууд дараа нь би нэг потолкнууд угаадаг болоод ингэж ингэж яагаад ингээд нөгөө цаг хугацааны явцад аа угаалганаас гарчж байгаа байхгүй юу? За. Аа угаалгын ажлаас гарангууд би аавын оронд орж байгаа байхгүй юу? Тийм, би одоо нөгөө ор төрнийхөө таавыг угаадаг. Том одоо нөгөө нэг адиал модиал их гэсэн бид нар угаадаг болоо шүү банд гэж яагаад тийм үлдэж. Жинхэнэ өмд мөмдийг тэнгууд миний доотлын эрэгтэй дүү аамс руу орж байгаа байхгүй юу? Яг дарааллаар. Яг дарааллаараа тий. Тэгээд бид нар гэрээ цэвэрлэхэд манайх чи хоёр өрөө байр байсан нөгөө хуучны 5 давхрын. Одоо ч байгаа л да. Тэгээд тэнд бүгд хуваартай байла. Би том өрөөг бааны өрөөтэй цэвэрлдэг. Манай их гал дугааг коридортой цэвэрлдэг. Миний доотлын эрэгтэй дүү жижиг өрөөг жорлонтой цэвэрлдэг. Тэр яг ингээд харангууд ажлын дарааллыг аавч хоёр гаргаж байгаа байхгүй юу? Зөв зөв. Яг хүчийн бол аюулгүй тэнцүү аваад өгч яг гой тэнцүүлсэн хүний юу ч чадхаарна. Манай нөгөө миний доотлын эрэгтэй дүү чинь бидрэг жоохон баха жинхэнэ одоо халтурны юм цэвэрлдэг хүн. Тэгээ нөгөө жижиг өрөөнд хоёр энэ дээр үе ор байдаг шүү дээ. Нэг юм одоо нэг юм ор байдаг юм та дээр үе мотоор. Тэгээд нэг төмөр нөгөө цэргийн ор байдаг гэсэн. Хоёр мотоор нь жоохон намхан тэгээд доороо хөндийтэй. Манай тэр нөгөө нэг юм цэвэрлэхдээ дандаа хүндир үнэг юмудаа шийдчихдэг байхгүй ноочтой. Тэнгуүтэ хогийн шүрдэл хевс угааж ирэнг нь бүгдийг нь оргоод ингээд нөгөө үсийн одоо нөгөө хевсний үсийн ингээд сөрчхөр нөх гоё харагддаг шин. Тий.
Тэгээ яг гişгэн гуут нойн нойтон заа яа угаас юм байхгүй зүгээр устлаад устлаад. Ааха. Тэгж угаадаг тэнгууд манай жижиг өрөөний хевс тим хевс байгааг байхгүй арай нэг өөр хевс гэсэн нэг юм мянцаар хийсэн юм шиг. Аа за. Тэгж нөгөө устлаж угааж болохооргүй хевс байсан байхгүй. Аа. Тэнгууд би одоо л бодож байгаа юм л да тэрний хуваарлт мовилтыг бас л амар гаргаад өгсөн мөн байхгүй. Аа. Манай тэр нөгөө тэр хевс тэгж мэгж угаадаг болохоор. Ааха. Жорлон нөгөө талбай багтаа жорлон ч тэрвэрлэх юм байхгүй шүү дээ. Ачаал болоо. Тий. Бэлтээ болохоор тэр чинь услаа хийчих болохгүй хүн альтарч унаад нөгөө нэг хөбөө хайлан болно. Тэгэхээр тэр чинь усалж болохгүй учраас заавчгүй арчих хэрэгтэй болно шүү дээ. Фас нарийн ухаан бийсэн байгаа шүү. Тий. Манай том өрөө чи том хөвстэй тэгээд тэрийг намааг угаа гэждэг жаа. Алтгаа болохоор нөгөө нэг төмпөн шанагны юм эмхтэй хөхд нөгөө манай ихч хоолоо өйдөг байсан. Тэр одоо тэр бодвол төмпөн шанагтайгаар танилцдаг тийм бол байсан юм уу? Зөв зөв. Тийм ээ. Одоо тэр чинь нөгөө нэг айлын ихнэр хүн болох учраас тэгэл тэр чинь бүх дарааллыг мэдчихэж тэр төмпөн тэнд байдаг, энэ төмпөн энд байдаг тий. Тий. Хоолыг ингэж хин галт хоонд ингэж оролцсон гэж. Ааха. Тэрнээс гадна нөгөө нэг айлууч нь одоо бидрийг баг байхад их хон гаргаж иддэг байлаа шүү дээ. Орон сууцны айлууд нөгөө балкон дээрээ майлуулж байгаа л гэхдээ яддаг. Ааха. Тэгэхэд хонь гарах гэд намайг жоохон байгаас эхлүүлээд манай дүүв төрийг дуудаад за мах төшүүлдэг байлаа. Чууд оролцуулахгүй эхлээд нөгөө ингээ хөлнөөс нь бариулж идэг. Тэгэд өөрөө ивдчих, өөрөө ивдэн. Тэгтээ бид хоёр хажууд нь хараад сууж, зүгээр хараад суужрахгүй бариад байж идэг. Тэнд чинь бас нэмэртэй байгааз. Тий. Тэгсэн чи тэр яасан бэ? Тэр үед бол мэддгүй л байлаа. Манай нэг ч удаа зааж өгч байгаагүй. За одоо энэ нугалмыг энэгээр ингээд нугалтдаг гэж. Тэнгүүд бит хоёр айгүй удаан тэрийг хараад ахаар хүнд ингээ өөрт нь яач тийм байна л да. Гур хоногшоод үлдчихэж байгаа л да тий. Хоногшчд юм байна. Тэгж жагаал хизээ орсныгоо мэдхгүй яг айжимдаа ингээ мах ивдэх рүү ороод хоньны бүхэн мах ивдэх рүү ороод. Аха. Тэгэд бид нар ороод эхлэн гоот нь аав тэр ажлаас гарчихж байгаа байхгүй. Аха. Ярээсээ симхэл симхэл явуулаад идэх гэсэн биз шүү дээ ярээсээ. Хүүхд ингээ баах багаар ингээ өөрт нь нүг сурахчд юм уу бодвол. Тэгээд тэр мэт асуудал те хүүхдийн хүмүүжил талаас нь яг хүн гэдэг талаас нь бас би одоо ааман их шудрах хүн байсан. Яг өнөөдөр би өөртөө харьцуулах юм бол намаа бодох юм бол тэгж нэх их юм ярдггүй хүн байсан. Тэ яг л тийм л эр хүн одоо миний бодож явдаг л эр хүн одоо манай аав л байсан гэж би ерөөсөө дахин дахин хэлмээр байна л да. Аав юу бол амар хүчтэй байла. Чимээгүй байж байжгаад аав нэг юм хэлэх ондоо. Олон давталттай ээж юм хэлэхэд хүлээж авах нэг ондоо. Тийм үү? Аав ингээл чимээгүй байж байжгаа л нэг удаа хэлнэ. За чи багх маяглаарай гэж хэлсэн үгэл сараа даадаг байла шүү дээ. Тийм үү? Хүн ямар зандраадах шаардлага байхгүй те. Аа. Тэр чинь ихэл надад сануулга ирчихэж байгаа байхгүй юу? Тийм. За би маяглаж байгаа юм байна тий. Тэ яг нөгөө нэг хүүхэд бол яг маяглаж байгаа үед өөрийгөө маяглаж байгаа гэж бодохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тийм. Тэр наа болохгүй юм хийгээл байгаа байтаа гэл тий. Аа ингээд хэлж байгаа учраас за би ямар ч л байсан ерөнхийдөө тун л болохгүй байгаа юм байна да дараагийн арга хэмжээ рүү ойртож байгаа юм байна гэсэн сигнал шууд ирж байгаа байхгүй юу? Аа. Тийм. Ээж бол ээж ер нь ихэнх айлын ээж тийм байдаг байх гэж би боддог. Тэгээ нөгөө нэг өдөр тутмын юмд оролцож тий. Тий шүү дээ. Ээжүүд нэг өдөр тутам нэг үгэлдэг гэдэг юм уу, яншдаг гэдэг юм уу нэг тийм бай. Тийм болохоор нөгөө нэг ээж хэлж байгаа үг чинь аавын үгийг бодвол нэг чинтэй биш уу хаа. Тий. Тий тий. Аав нөгөө нэг байжгаад нэг юм хэлдэг болооч тий гэдэг юм уу. Эсвэл бол яг голын олсон нэг үг хэлдэг болооч тий гэдэг юм уу. А хүмүүсийн тал дээр биднийг ажилд сургасан тал дээр нь би бол яг эр хүний эр хүн аавынхаа талаас эр хүнийг ингэж бодож байна. Аа нөгөө талаас намайг баг байхад манай аав их дэмждэг байла. Би одоо нэг хамтлагтай бид нөгөө нэг хүн болгоод репорт уулдаг байсан яг үеэр л хамтлаг мамтлаг гал тоглолт хийдэг байла. Тэгээд бид нөгөө нэг тоглолт хийх гээд мөнгө олдохгүй байж хаа манаа надад цуг авч ирсэн тэр өрөө санаанд гардгүй одоо манаа хамтлагт юу болж өгөх гээд спонсор болж өгөх гээд ааха нэг өглөө за хоёла гарыг гээд ааха тэгээд одоо манаа хуучин гурлын үйлдвэр рүү очиж
Манай сэлгэж гурлын үйлдвэртэй шүү дээ төвдөө. Аа. Гурлын үйлдвэрийн дарга руу норж уулзж агаад бас таньдаг найз нь байсан гэдэг. Дарга руу норж уулзж агаад бид нарт 40 мянган төгрөг зүйл авч өгч ийлээ. Оо за за спонсор. Тий. Аа. Гэтэ манай авч нь яг тэгээл гурлын үйлдвэрлүү явж ах замдаа тэр мэри чинь тгийж их ярихгүй шүү дээ. Аа. Би л яг одоо нэг аавтай ярьж явахгүй да одоо тусламж үзэл ингээд аав одоо ингмөр байдаг мөрөн одоо манай тоглолт гээд манай аав ер нь айгүй их дэмждэг байлаа намайг. Намайг ч хэлтгүү хүүхдүүдээ ер нь яг би нөгөө нэг өөрийнхөө хувьд л сайн мэдээд ээн л да манай ах дүүнийг бас өөртөө хүн болгон дурсамж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тийм миний дурсамжуудад бол намайг их дэмждэг байлаа. А би 10 дугаар ангитай шүлэг өч гэж хичээж яхад би их оролддог байсан юм. Өөрөө нөгөө нэг анх их сонирхолтой. Тэгэхэд миний хамгийн анхны дэвтрийг надад өгч ийлээ. Нэг цэнхэртэй зузаан тэмдэглэлийн дэвтэр. Аа. Дөрөвдүгээр ангитаа би нэг багшийн тухай шүлэг анх авчиж багшны маягаар багштай өгчээсэн байхгүй. Аа за. Тэгэхэд манай аав заа миний хөө манай аав чинь залууд бас бичдэг байсан юм билэ. Оо за за. Тэр нэг бичгийн заасан дээр бичсэн одоо надад зориулж нам анх хүүтэй болчоод бичижсэн шүлэг нь бас байдгийн. Мм. Тэг. Тэгэхэд манай аав за юм бичдэг хүн өөрийн гэсэн тэмдэглэлийн дэвтэртэй зохиолч хүн өөрийн гэсэн дэвтэртэй байдаг ингээд дөрөвдүгээр ангид надад нэг цэнхэр авчтай дэвтэр өгөхөд би өөрийгөө зохиолч гэж бодож ялж шүү дээ. Тэр би яг хөт нэг кэн шүлэг бичсэн ч гэсэн тэр одоо уншвал тэр яг инээдтэй юм байгаа л та. Гэхдээ яг зүв цагт нь зүв юмыг өгөхөд хүнд маш их ташуур болж уран болж идэг. Би тэр үед нь ойлгоогүй одоо би бодход яг тэрийг бодж ойлгохгүй. Тэгэхэд тэр цэнхэр дэвтэр надад одоо би өнөөдөр хүртэл ингээл өөрийнхөө би нөгөө нэг тэрийг одоо хүртэл хаяагүй бичээд явж идэг тий. Тэгэхэд миний аав тэнд амар их түлхэс надад тэр цэнхэр дэвтрээр их түлхэс өгж ирсэн. Тэрний дараа намайг 10 дугаар ангид ороход би нилээд хэдэн шүлэгтэй болчихоо шүү. Тийм шүү. Тэр дэвтрийг одоо хүч шүү дээ, тий? Тий, миний цэнхэр дэвтэр айл үжээний дүүрээ, тэрний дараа 96 ууцтай зузаан хоёр дэвтэрч дүүрлөө. Би одоо нөгөө нэг одооны нэхмэртэйгээ үерхсэн тэр нөгөө хайдурлын юм уу маа. Тэгээд би одоо санахтаа намайг байхгүй манаа аав тэрийг уншиж үтсэн баха. Тэгэл их бадтгал хэлсэн баг та, тий? Тий, яагаад гэсэн бэ гэхээр намайг 10 дугаар ангид ороход манаа аав тэгж хэлсэн баггүй юу? Минийхөө чи ийм олон шүлэг өчгөөд наа чи одоо ингээд энтэнд хаягдчих үү те чи хевлээ манаас хэлэнгэ Тэнгэр Баатар гэдээ ганцхан хевлийн компани байсан байхгүй юу? Ааха. Хевлийн үйлдвэрлүү очоод асуу. Ном хевлүүлэхэд хэдэн төгрөг гэдгийг те. Тэгээд аав нь туслан чи номоо хевлүүлэх гэжсэн байхгүй юу? Номоо шүлгийн номоо. Аа за. Тэгээд хевлүүлээд минийхөө найз нөхөд багш бүх хүнд ингээд зүгээр тараад өгчих. Ааха. Тэгэд би амар баярлж ирсэн шүү дээ яг тэр үед. Аа. Тэгэд ном хэрлүүлсэн үү? Би нөгөө тэр үедээ өөрөө л тэгэл бичиж идэг ус би өөр хүнд юусоо тэрийг яадаг болсон байхгүй юу? Манай ангийнхан мандихан ч юм уу мэддэг, эхнэр одоо манай найз хүн мэддэг. Аа. Тэгэхээс биш би өөр хүнд ингээл янз бүр уралтаан тэмцээнд ордгоо. Аа. Тэгэхэд манай аав тэрийг юусоо баян харж исэн байгаа байхгүй юу? Тийм байна, тийм байна. Тэгээд тэрийг би одоо одоо л би тэгж бодож байгаа юм. Миний тэрийг уншиж исэн байх нь бас таалж исэн байх нь тийм байх. Тэгээд надад амар уран би тэгээд хамгийн харамсалтай нь тэр үед очисон чи манай нөгөө ганцхан жижиг хэвлийн үйлдвэр болохоор доотлол нь 500 ширхэг хэвлэнэ гээд аа. Тэгээд нэг ном нь 500 төгрөгч өлөө тэр үед 250 мянга төгрөгч боллоо яалаа. Тэгээд одоо миний тэрний бодлол байна л да. Тэгээд амар үнэтэй яг тэр үед амар их мөнгө болоо. Тэнгүүт нь би өөрөө бодохгүй юу? За одоо би нэг биц өөрийгөө одоо яахгүй одоо миний биц нэг юм хэдий юм тэгэл тэрний төл одоо 10 дугаар ангиад өгсөн нөгөө нэг хувц сонорга мөнгө их хэрэг болно тэрэн дээр би одоо ээж аваа ярта бас дараа болох юм байна гэж одоо ааха тэгээ би аав тэлчихгүй юу нөгөө аав тэр чинь ингээд доотлон 500-аар хэвлүүлнэ гэж байна тэгээ тэр чи уусаа амар их үнэтэй болох юм байна ингээд хэлчих юм бол манай ямар хамаатай юм гин би юу юм мэдчих жоохгүй ааха тэнгууд нь би доотлон 500 ширхэг болох юм байна. Тэгээд тэр 500 гэж ихэнх тараах юм бэ. Тэгэл гэрээр дүүрэн би өөрөө бас нэг нөө нэг амар өөрөө бодож бодож би аав нэг гарах гацгуудны тайлбарж байгаа байхгүй. 500 ширхэг болно. Тэгэл би аав тэрий чи ингээл амар их хүн тараалаа тараалаа гэж 100 хүн тараа. Тэгээд 400-ыг нь хайвал муухай хэвс тэгээд.
нөх өөрийнхөө номыг би хаюул энэ төр гэж би аав хэлж байгаа байхгүй. Ага. Тэгээд тэгсэн чинь манай бичсэн. За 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 миний хүү өөрөө тэгж бодож байгаа олол те. Яах вэ гэл. Тэгэл тэр үедээ хайж исэн. А тэрнээс гадна одоо динжи мянган зах гэж байдаг байсан шүү дээ. Тэ. Анх одоо Нарантуулаас өмнө бид нар чинь нөгөө нэг Сэлэнгэд байдаг, Сэлэнгис Батарт. Тэгээд хичээл орохын өмнө бид нар явж 8 сард явж хувцас цуглуулдаг байлаа. Айл манай гэр хүүхдүүдийнхээ хичээлийн шинжил зориулж тэгээд тэрэнд би ихч А B4 динжимийнхэн зах явна. А B2 гүрүшиг хийн. Дээж их хоёр тент чинь жинхэнэ нөгөө кандлаар тор гэл одоо байдагс нэг амар Тий, мөнгө тий. томтор А B2 чи хоёр хоёрыг барьчаал юмаа зөөгөөл ээ Араасан тэгэл. араас нь хөлсөө гоожуулаад Ахаа. А B4 яг адилхан их хүлэрнөө ойлаа. Ахаа. Манай авч тамхиа татаал би нөгөө аавыгаа дагаал ундаа мундаа уугаал маруу жийдэл ойлоо нөгөө ихч ээж хоёрыг муулаал. Удаа явлаа, энийгээ авсангүй тэрийгээ авахгүй ингэж удлаа энэ төр гээл. Тэгж явж байгаа яг тэр үед одоо энэ хар сарна мар сарна гарч ирсэн. Тэгээд нэг юм үргү өмдөө гарч ирсэн байхгүй юу? Гэхдээ яг нөгөө фу бу му буч гараагүй байсан л да. Арай нэг тэр хандлага руу орж исэн юм. Яг тэр чигээрээ шулуух юм юм. Голдоо канттай нэг өмд. Яг ингээ үргэл өмд байсан юм. За. Тэгээд би одоо дөрөвдүгээр ангиас нь тав дахь ангиас нь тэрийг би аавь гэж ээж тэлэхгүй юу. Манай ээж чи бүх мөнгөө барьдаг. Яг нөө айлуудын жишгээр аав цалингаа авчраад ээжэд өгдөг. Ээж ерөнхийд нь баддаг. А нэг юм би одоо санжийн нэм савхины өөцөрөөс нь том юм төрүүлч байдаг нэг амар том хар төрүүлч. Аха. Тэгээ ээж мөнгөө барьц аав дээр тагаад тэгээ явж исэн чи би тэрийг авъя гэдэг гсэн чи манай ээж авахгүй гээд ийм насаасаа чи ямар яа тэгээд тэгээ би чи уурлаад би одоо яг хүүшгээ уурладаг гэсэн уурлахаараа ингээд тонтохноод юм юм яриха болоод Аха. муха муха хараад чанга чанга дэвслээл нөгөө урд нь чиник гарч алхаад ард нь чиник чирэгдээл нөгөө нэг анхаарал татах гэж Аха. тэгээ манай аав тэгсэн чи намайг тийж яасан минь хөөгөл тэнгууд би ихлээд бас ууртай юм чи дуурахгүй шүү дээ тэр тэнгуут л аа баяр яа зайл аав дээр хэлчих нөгөө хоёрыг чи явуулаад тэгэл аав чи нөгөө ээжийг муулч гана да Аха. наа их чугаасаа тийм эмхтэй хүмүүс юм муха ааш тамааштай гэдэг чи нөгөө намайг гаргаж байгаа царай Тийм бэ. Яарсан гэдэг чинь би хэлэхгүй юу тэр нэг гоё өмөд байсан тэгээ тэрийг авах гэсэн чи ээж үгүй гэсэн бисэн гэдэг чинь жил хэд гэсэн ингээл тэг чинь Аха. тэгэл тэгсэн чинь тэр үед хэд хэжсэн 2000 хэжсэн нөө 1000 ч билүү тэгэхэд чинь аав дээр нөгөө ард нь хоцроо явж байгаа ш тэнгуү тав нааш руу явъя гэд За. тэгээ ээж рүү хоёлоо очиод тэгэл тэр үед бас айхтар тэгээд манай ээж гэдэг чинь аль нэг 1000 цаас ч билүү нөгөө яг өмдний мөнгө лж яана 2000 цаас өгөөдөх гэд За. манай авч нөгөө надад тэгж яахгүй одоо би нөгөө ээжтэй муудсан болохоор аав бас ээжтэй муудчихсан ш тэнд ээжтэй тэгж ярьж аль нэг 1000 цаас ч 2000 цаас өгөөдөх гэсэн чил ээж яах гээд байгаа юм гээл ээж мэдчихсэн ш тэ Аха. Тэгээд нэг гол аавд гэж та нарт ямар юу юу ямар хамаатай энэ ирчүүдийн юу гэдэг аа за тийм ирчүүдийн асуудал битүүрт бас юу авах юм байна гэдэг аа тэгээл тэгсэн чинь лээж ааруу нэг хялалцаал нөгөө мөнгөний нөгөө тэр би аавар баярсан аа тэн гол аавд чинь амар хүчээ харуулчихж байгаа байхгүй ингээд тийм тэгээл ирчүүдийн асуудлын гол би тэнд ингээд яг ингээд тээж тийх болгоод ирж байгаа шүү дээ нэг ирхэн гэдэг би ч одоо нэг Монгол ирхэн байна да гэж Тэгэл артага очивол нөгөө хүнээс өмд авах гэсэн бас зүгээр авахгүй нөгөө тэр захмагч амар ярьж авдаг болоо шүү дээ. Тийм шүү дээ, тийм. 2000 гээл тэгт нэг инээтэй юм ярьж байгаа л нэг 1500 авдаг ч юм уу. Би аавынхаа нэрээ тэр занг яг сурсан юм шиг над тэгж 8 их хөвгөлтэй байдгийг захтаар явж гаад Аха. худалдагчтайгаа нөгөө хүүхд мөхтөд дагуулж явж байгаа. Тэгээ манай би аавас л их тэрийг гоё юм байна гэсэн мэдрэмж над төрсөн байхгүй юу? Аха. өмд авахын оронд чи худалдагч инээж байгаа манай аав инээтэй юм ярьж байгаа би тэгээд нөгөө нэг аавыгаа багтаж их инээж байгаа байхгүй тийм их нөгөө 8 ихтэй зүгээр ихгүй ингээл гоё инээтэй ингээл хийгээл одоо 2000 төгрөгийн өмдийг нэг 1800-аар аваал те ааха 200 төгрөг гаргангуута битүү тэргээр нь марууч аваад байгаа байхгүй тийм эсвэл ундаа аваад уурч байгаа байхгүй халуунд цэв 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 Тэнгуут манай аав чи өнгөрөөл 8 гэж ингэж хийдэг байхгүй юу гэж. Аа. Тэгээд миний хамгийн анхны тийм үргү өмдгийг авч өгч ийлөө. Аа. Гихмэд дурсамжууд ингээд хүнд бас их
юу өгдөг юм байна л та, хүмүүжил өгч исэн байна л та. Тэр үедээ яг хөө би нөө хүүхэд байсан болохоор мэдгүй. Одоо би ингээл өөрөө аа болчоод яг хүүхдүүдийн асуудал дээр янз бүрийн юм асуулт туулгараад ч юм уу, янз бүрийн тохиолдол тохиолт, янз бүрийн юм тохиолдох юм болвол яг би эргээд өөрийнхөө хүүхэд насны юмыг боддог байхгүй юу? Энэ үед миний аав яаж хийдэж исэн байна гэх те. Тэгэл би тэрнээс бас нэг юм үлгэр авах тийм хүсэлтэй. Тий. Аха, за тэгээд манай төвшөөгийн маань ярьсан энэ үйл явдлууд бол яг л бидний нөгөө 80-аад оныхан бидний одоо бүр зүрх сэтгэл бүр хоногш өлцө би үртэл яг наадах чинь л одоо яасан дэнжи мянган заах тэр бүх юм нэдрүүлэг итэр чи яг л бидний үеэр ингээл одоо дуусч дээ тий. Тэгэл энэ бол яг ингээд цаг тухайн үе үе болгондоо ингээд бид нар цаг гээгийн дурсамж болоо үлдчихвэ. Тий. Тий. Хоёрдугаар дэх юм бол манай төвшөөмэй сайн хэллээ. Ингээд хүүхдээ хүмүүжүүлж байхдаа аав намайг ингэжсэн, аав тэгжсэн гэдгээ бодож гин гэдэгтэй адилхан. Бид одоо яг одоо 80-аад оныхан бид бол одоо яг энэ цаг үеийн одоо жинхэн аав нар, ээж нар. Тэгэхээр үүдүүдтэй бид нэр яг л одоо таныг одоо баг байхад аав чинь ямар үлгэр үзүүлж ирсэн. Одоо бид яг эргээгээд үр хүүхдүүдтэй тэр үлгэр үзүүлэх цаг нь ирсэн байгаа шүү. Тэгэхээр энэ бид хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгэхгүй бол бид нар үр хүүхдүүдтэй үлгэр үзүүлж байхдаа их муухайгаар үлгэр үзүүлэх юм бол үр хүүхдүүд чинь таны насан дээр ирээд яг л тэр муухай дурсамжаар болов те аав ээжийг одоо дурсамж болон үлдэн. Тэгэхээр аль болох сайхан дурсамж үлдээж, сайхан хүмүүжлийг үлдээж ингэж байх үе ирсэн бэ шүү манай 80-аад оныхоо гэж хэлмээр байна. Тий, тэгээд бас одоо бид нар нөгөө нэг бидний миний одоо таны таамарын дурсамжинд үлдсэн тийм сайхан аавуудын дүрийг одоо бид нар өөрснөө бүтээх хэрэгтэй гэж залуучуудад одоо бүтээцгээе гэж уриалъя тийм ээ. Ийм гой дурсамжийг хүүхдүүдэд ийм гой сургамжийг те. Сургамж гэдэг юм чинь их зүүр үг хэлээд яг болдог юм биш. Амьдрал дээр хүн бас өөрөө харуулж болдог. Хүнд ингээд гой үлдээс нь дурсамж хүнийг насны туршид нь хөглж идэг те. Тэгээд насны туршид нь ингээд хадгалаа. Одоо төвшөө бол аавтайгаа тэр явж исэн, аавынхаа ярьж исэн, аав нь яаж үлгэрлж исэн нь хизээч мартахгүй штэ. Яг тэрнтэй адилхан одоо яг төвшөө хүүтэйгээ харьцаж байгаа, хүүхдүүдтэйгээ харьцаж байгаа тэр бол хүүхдүүдүүд бол хизээш мартагдахгүй эргээгээд яг ингээд дурсамж болоо үлдэх учраас тэр дурсамж бүтээх тэр цаг хугацаа момент тэр юугээл маш бодолтой, маш тий ухаантай хийгэрэл гэж хэлэх гээд байгаа юм. Тэ бит өрийн сайхан дурсамжийг бүтээцгээе залуучуудаа тийм тий дандаа үр хүүхдүүдтэйгээ хамт гэр бүлтэйгээ цаг хугацааг зориу. Тэрнээс биш манайхан бас нэг зарим нэг аав ээжүүд ингээд хараад тахад ин гэртээ ирчээл те. Гэвь хүүхдүүдтэйгээ байх тэр цаг хугацааг шал өөр юм хийгээл те ажил дээр байж байж ирчээл гэртээ ирэнгүүтээ хүүхдүүдтэйгээ тэр цаг хугацаа зориулахгүй тэгэл шал өөр юм хийгээд яваад идэх нэг ажиглагдаад идэх шүү те. Яг л зарим нэг гэлт одоо бас нэг хэцүү юм байна л да нөө нэг хүмүүсийг тэгээд хэлчихээр би ч бас нөгөө заримдаа өөрөө бас тийм юм шүү те. Тэгээ ер нь залуучууд биднэрт бас нэг тийм алдаа байна. Хэдүүлээ ингээд гоё одоо тэрийг засч гэдэг юм уу тий? Бусад гоё үлгэр авах хүмүүсээсээ ингээд үлгэр дүүрээ авч одоо цугтаа суралццгаая гэж уриалах юм. Тий, зөв. Тий? За ингээд Төвшөөгийн подкаст маань энэ түрээд өндөрлж байна. Тэгээ Төвшөөгийн подкастэнд өнөөдөр манай Төвшин баяр маань оролцлоо. Тэгээ бид тэрийн яриа бол та бүхэнд нэлээд таалагдсан байх энэ чинээс бас авах юм байна. Бас тэгээд манай үзэгчд маань энэ дээр маш их бодож бас өнөөдрөөс эхлээд бас манай 80-аад оны залуучууд за тэр дундаа дараагийн аав ээжүүд маань бол бас энэчээс бас нэлээх үлгэр авах байхаа гэж бодчих байна. Тэгээд төгсөглийн хормыг бас төвшөөдөө үлдээ. За тэгээд энэ гоё подкастэнд үрж оруулж миний энэ гоё дурсамжийг сэргээж тэ аавынхаа тухай ярих боломжийг олгосон аа мөн бус залуучууд тэгэд мэдээж одоо хэрэгтэй зарим нэгэнд нь хэрэгтэй ч юм уу те. Тийм мэдээллийг хүргэх одоо гүүр болж өгсөн төвшөөдөө баярлалаа. Тэгээд одоо залуучууд ерөн сүүлийн үеийн чиглэлтгүү бидний үеийнхэн бүх залуучууд яг энэ өнөөдрийн мэдээллийн 90-100 яаж оролцох уу гэдгээ их мэддэг болсон. Залуучууд их гоё болсон. Аливаа зүйлээс авахаа аваад хаяхаа хаях одоо тийм чадвар чадамжтай болцгооцсон те.
А тийм учраас залуучууд одоо бит хоёрын ярьсан яриан ч гэсэн тэр байдлаараа хандах байлгүй. Тэгээд хамгийн гол миний уриалмаар байгаа юм энэ мэдээллийн 90-100-д энэ их олон мэдээлэл дундаас хэрэгтэйгээ авч тэ хэрэггүйгээ хайж тэгвэл түгээх ёстойг нь цааш нь түгээж өөр дөрөө авч одоо сурах ёстойгоо цааш нь сурж тэ адилхан хүүхдүүдтэйгээ цог хөгжцгөөе. Тийм гэр бүлэрээ бүгдээрээ адилхан хөгжцгөөе. Залуучууд бие биенийгээ дэмжцгээе л гэж уриалъя. Уриалмаар байна тэ. За баярлалаа. Тэгээд 2019 он гараад хамгийн эхний одоо орох подкаст маань Төвшин Баярын маань подкаст боллоо. Тэг баярлалаа. Аа за баярлалаа. Юуны хамгийн эхний подкаст дээр би айгүй сайхан юм ярьлаа. Тэгээд бас подкастнда бас нэг төгсгөл болгонд нас нэг залуучуудад бас нэг гоё уриалгыг хэлж, тэ дуусгаж ямар санагдаад байна л та. Тэгээд энэ удаагийн подкаст дээр би юу хэлмээр байна вэ гэхээр өөрийнхөө мэдээж харсан, сонссон, үзсэн, ойлгож ухаарсан энэ бүгдээ ядарч дор хаяж 5-5 хүнд хэлжээ яа бүгдээрээ. Тэгвэл өөрөө мэдчихэл тэгээд тэрийгэ чимээгүй ингээ яваад байхгүй ш. Доот нь 5 хүнд цааш нь би нэг ийм мэдээж амтлаа гэд хэлж байя залуучуудаа, найс нараа гэж хэлмээр байна. Зөв бидтэй тий. Зөв гоё уриалга байна. Би бас энэ талаар их бодож явдгийн. Энэ нөгөө одоо шинэ бизнесийн санаач гэдэг юм уу, янз бүрийн мэрэгэн санаа хүнд байх төрж идэг. А бид нар хэрвээ чи өөрөө хийж чадахгүй, өөрөө хийх боломжгүй бол энийг өөртөө өгүүлэх хэрэггүй, би бусд хүмүүст хэлж яасаа гэж боддог байхгүй юу? Чи чадахгүй бол хэн нэгэн чадах хүн байгаа. Тэр хүн амжилттай байх юм бол Монголын бас нэгэн залуу гэр бүл амжилттай байна. Ард нь бас нэг хэдэн хүүхдүүд одоо гоё ирээдүйд нь хөрөнгө оруулах боломж гэдэг юм уу, тэр талаараа бас залуучууд бодож байгаарой гэж л бас уриалмаар байна тий. Тий. За тэгээд бит хоёрын подкастаа сонсож мэдсэн зүйл байх юм бол бас ойлгож авсан зүйл байх юм бол та бүхэн цаашаагаас дор хаяж 5 үн хэлээрээ гэдгийг хэлмээр байна. За ингээд төвшөөдөө баярлалаа. Ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд бас удахгүй бас сайхан холбогдоо, дахиад хоёул бас сайхан ярилцсан аа. За баярлалаа. За баяр та.